Thank you.
Mongol Naadam,
Сүнгэс сумын харьяат хамгаалтын 1-р газар хүч биен тэмэр спортын хороо дайн дэвжээний өвөх улсын харцаг улан баяртай Улс аймгийн Тариалан сумын харьяат булган хан дэвжээний сугар баяр Сэлэнг аймгийн Орхон туул сумын харьяат алдар спортын хороо зэвсэг түвшний 189-р анги Монгол үтэл компани өвөх Монгол улсын харцаг өсгөр хэдүүтэй аймгийн 3-р булган сумын харьяат алдар биен тэмэр спорт хороо Авцаг трейд компани бүх Монгол улсын гэр дорд самбу Архангайн Перинлэ жамцаар даваа төг тойрлоо. За тэр хонгодоо явлаа. Сүхэр заа. Баруун дохойгийн сөхөл цугандан сэжиж хонгодод дайраад мэхэнгүүцэлээ. Булган аймгийн Бүрэг хангай сумын харьяат хилчин спортын хороо Жигүүр Гранд Группийн бүх улсын зан өсхөөр давлаа.
young men. Сурчинда хайртай байхад хэрэгтэй бол харуулчихъя.
Yorkçı. Thank you.
Thank you.